Дараа зүгээр ятаас нь. Наа чинь цоч би чинь санал хатсан. Үгүй тийм шүү дээ. Үгүй сайн. Чи яг чам. Би чиний монтероо гайдаг хэн цай. Чи иш цоч. За захрал сайн нэг энэ суу юм. Уусуу наа чи дараа би наа суу. Хойлоос эсвэл хэрэгтэй бит. Захирал ийшээ суу, бүтээр ийшээ суу гэсэн. Шинэ ажил дээр бүтээр ажил гэсэн. Тэгэхээр хоёроо яах вэ? Хамгийн гол нь яваа. Ийшээ надад сууж байгаа юм уу? Тэрэ би чиний ажил сууж надад сууж тгөө. За тэг. Ой маш бүгч. Миний хайртай юм бач. Яг надад суу. Хойд ажлыг умцууллаа. Хойд ажлыг сууж умцуулсан зэрэг. Миний хэц тагаа юу? Өнгөл гарагч шүү гэсэн. Аюу өнгө. Баярлалаа бич. Хоёр сая юу гоё гарагч шүү. Хамтран ажиллаа. Яа. Яа уу. 20 minutes later. Я яр гоё. Ажлаа хийж байгаа юм уу тэ? Хүмүүс үү? Ажлаа хийж чинь чинь гэдэг үү? Тэрэ. Чи гоо юм. Миний хайсан бүхэн чавд байгаад. Тэрэ. Тэрэ. Чи нүү байр төрөсөлж байгаа гэсэн шүү дээ. Чи тэрэга болоод миний зүрхэнд өнгөө амьдрах уу? Тэрэ. Чи нөгөө гурил юм бол тэ чамар борц гэж хэлдэг. Тэн манай тэби топи бичлэг гоё санагддаг бол манай YouTube хуудас руу ороод ингээд subscribe дараадаг өөрөө. Танд баярлалаа. Болж гинөө.